Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдрийн бидний үзэх хичээлийн сэдэв уншсан үлгэрийн төгсгөл хэсгийн үйл явдлыг хэрхэн өрнөхийг таамаглах зорилго нь үлгэрийн төгсгөл хэсгийг таамаглахдаа үндэслэлтэй таамагласнаа алдаагүй зөв бичиж сурна гэсэн зорилгын дор хичээл маань явагдана. Дараах дөрвөн алхмаар хичээл маань явагдана. Эхний алхам нь болохоор эхийн төгсгөл хэсгийг үндэслэлтэй таамаглан бичих. Үлгэрийн үйл явдлыг харуулсан зургийг ажиглаад зөв дараалалд оруулах. Үлгэрийг анхааралтай сонсох. Зөв дараалалд оруулснаа шалгаж өөрийгөө үнэлэх гэсэн дөрвөн алхмаар хичээл маань явагдана. Өнөөдрийн хичээлээр бид нар үлгэрийн төгсгөл хэсгийг яах нь хүүхдүүд ээ таамаглан бичих нь ээ. Таамаглан бичих гэдэг маань өөрөө аливаа нэг зүйл дээр тулгуурлан үндслэлтэй бичихийг таамаглан бичих гэж хэлдэг байна. За, хүүхдүүд, та бүхэн хичээл эхлэхээс өмнө сурах бичгийнхаа номыг, дэвтрээ мөн үзэг харантайгаа өөрт хэрэгтэй зүйлээ бэлдээ тавиарай, хүүхдүүд ээ. За, багшийнхаа уншиж өгөх үлгэрийн эхлэл гол хэсгийг анхааралтай сонсоорой. Үнэнч нөхөр. Урьд нэг баян хүн хотож сайн нохойтой байв. Хөрөнгөө сайн хамгаалдаг гэж нохойдоо их хайртай байжээ. Гэтэл нохой хөгширч залуугийнхаа адил байхаа болив. Тэрээр нохойноосоо салахаар шийдэж завиар авч явлаа. Баян хүн нохойгоо өшиглөн унагатал завь холбирч эзэн усанд унжээ. За, энэ үнэнч нөхөр гэдэг үлгэрийн маань эхлэл хэсэг, гол хэсгийг нь бид нар сая уншиж үзлээ. Тэгвэл энэ үлгэрийн төгсгөл хэсгийг яах нь хүүхдүүд ээ таамаглан бичнэ гэсэн үг байна. За, төгсгөл хэсгийг таамаглан бичихээс өмнө хүүхдүүд ээ бүгдээрээ дараах асуултын дагуу ярилцъя. Нэгэн баян ямар нохойтой байсан бэ? Нэгэн баян ямар нохойтой байсан бэ? Энэ асуултын маань хариулт эхлэл гол хэсгийн маань эхлэл хэсэг дээр байгаа гэсэн үг. Бодоорой, хүүхдүүд ээ. Баян хотож сайн хөгшин нохойтой байсан байх нь. Нохой нь эзнийхээ юуг хамгаалдаг байсан бэ? Та нар юу гэж бодож байна? Нохой эзнийхээ юуг хамгаалдаг байсан бэ? Бодоорой, хүүхдүүд ээ. Нохой эзнийхээ хөрөнгийг хамгаалдаг байсан. Баян нохойгоо яагаад хайрладаг байсан бэ? Баян нохойгоо яагаад хайрладаг байсан бэ? Түүний эд хөрөнгийг хамгаалдаг байсан учраас нохойгоо хайрладаг байсан. Түүний гэж хэнийг хэлээд байна вэ, хүүхдүүд ээ? Баян эзнийг хэлээд байна, тийм ээ. Хайрладаг мөртлөө нохойноосоо яагаад салахаар шийдэв? Хайрладаг мөртлөө нохойноосоо яагаад салахаар шийдэв? Бодоорой, хүүхдүүд ээ. Нохой хөгшин болсон учраас нохойноосоо салахаар шийдсэн байх нь ээ. Хүүхдүүд ээ бүгдээрээ төгсгөл хэсгийг таамаглан бичнэ. Таамаглахдаа яах вэ гэхээр. Эхлэл гол хэсгийн үйл явдлыг дахин уншина гэсэн үг хүүхдүүд ээ. Аль нэг үг өгүүлбэрийн утгаас үндэслэл авч таамаглана. Жишээ нь, эзэн нь усанд унсан гэж бичсэн учраас гэж яах нь вэ? Ярьж бичих нь байна. За, тэгвэл багш нь дараах зүйлүүдийг таамагласан байгаа төгсгөл хэсэг дээр. Та нар багшийнхаа таамагласныг хараад өөрсдийнхөө дэвтэрт бас яах нь вэ? Өөрсдийнхөө таамагласныг бичээрэй хүүхдүүд ээ. Багш нь бичихдээ миний бодлоор ноён амь авраарай, амь авраарай гэж орилсон байж болно, тийм ээ. За, мөн нохой эзнээ аврахаар ус руу үсэрсэн байж болно. Миний бодлоор нохой эзнээ аврахаар ус руу үсэрсэн байж болох юм. За, мөн ойрхон явсан загасчин эзнийг яасан байх нь вэ? Аварсан байж болох юм. Мөн ноён сэлсээр эрэг дээр гарч өөрийгөө яасан байх нь вэ? Аварсан байж болох юм. Ноён сэлдэг байж болох юм, тийм ээ хүүхдүүд ээ. За, тэгвэл та бүхэн багшийнхаа таамагласныг уншсан учраас одоо өөрсдийнхөө дэвтэр дээр төгсгөл хэсгийг нэгээс хоёр өгүүлбэрээр бүтэн өгүүлбэрээр бичээрэй хүүхдүүд ээ. Төгсгөл хэсгийг таамаглан бичихдээ та бүхэн дэвтэр дээрээ алдаагүй сайхан нэгээс хоёр өгүүлбэрт багтаан бичээрэй хүүхдүүд ээ. За, таамаглан бичиж дууссан байх гэж бодож байна. За, хүүхдүүд, та бүхэн одоо сурах бичгийнхаа 70 дугаар хуудсан дээр очоорой хүүхдүүд ээ, 70 дугаар хуудсыг нээгээрэй. За, та бүхний сурах бичгийн 70 дугаар хуудсан дээр 70 дугаар хуудсан дээр ямар үйл явдал болсныг бодож зургийг ажиглаад зөв дараалалд оруулъя гэсэн зураг байгаа. За, энэ зургийг ажиглаад хүүхдүүд ээ зөв дараалалд оруулаад харандаагаараа баруун дээд булан дээр нь дугаарлаарай хүүхдүүд. Зургийг ажиглаад харандаагаараа баруун дээд булан дээр дугаарлаарай хүүхдүүд. За, дугаарлаад дууссан байх гэж багш нь бодож байна. За, одоо тэгвэл бүгдээрээ үлгэрээ зөв дугаарласан хэсгээ шалгана гэсэн үг хүүхдүүд ээ. За, та нар яах вэ гэхээр сурах бичгийнхаа 70 дугаар хуудсан дээр байгаа. За, ямар үйл явдал болсныг ажиглаарай. За, багш нь мөн яасан байх нь самбар дээрээ байрлуулсан байгаа гэсэн үг. За, багшийнхаа үнэнч нөхөр гэдэг үлгэрийг уншихад хүүхдүүд та бүхэн дугаарласан зургаа ажиглаад хараад сууж байгаарай хүүхдүүд ээ. Үнэнч нөхөр. Урьд нэг баян хүн хотож сайн нохойтой байжээ. Хөрөнгөө сайн хамгаалдаг хэмээн баян нохойндоо ихэд хайртай байдаг аж. Гэтэл хорвоогийн жамаар нохой хөгширч залуугийнхаа адил байхаа болив. Баян хөгшин үнэнч нохойгоо залуу нохойгоор солих хэрэгтэй юм байна гэж бодов. Ингээд баян нохойгоо голын усанд живүүлэх санаа төрж түүнийг завиар авч явлаа. Баян голын дунд явж байхдаа нохойгоо өшиглөн унагаах гэж байгаад өөрөө усанд уначихжээ. За, энэ хүртэл бид нар уншаад ойлгочихсон байгаа. Мөн төгсгөл хэсгийг бүгдээр яасан бэлээ? Таамаглаад дэвтэр дээрээ бичсэн байгаа. За, тэгвэл энд байгаа төгсгөл хэсгийг сонсоорой хүүхдүүд ээ. Баян ч голын усанд живээд үхэх гэж байтал нэг юм чирээд эрэг дээр гаргаж гэнэ. Баян миний нүхдийн хэн нь ирж намайг аврав гэж бодоод гартал өнөөх голойд байсан хотож нохой байжээ. Ийнхүү тэнэг баян нохойныхоо ачийг дахин мэдэрсэн гэнэ. За, тэгвэл одоо та бүхэн самбар руу хараарай хүүхдүүд ээ. За, эхлээд яасан бэлээ хүүхдүүд ээ? Эхлээд баян яасан? Нохойтойгоо. Голын эрэг дээр яасан? Ирсэн байгаа. За, нохойтойгоо голын эрэг дээр ирээд нохойныхоо хамтаар завин дээр яасан хүүхдүүд ээ? Нохойныхоо хамтаар завин дээр суусан байгаа. За, завин дээр нохойныхоо хамт суугаад явж байгаад нохойгоо яасан бэлээ хүүхдүүд ээ? Завин дээрээс унагахаар шийдсэн. Завин дээрээс унагахаар шийдсэн. За, завин дээрээс унагах гэж байгаад яасан бэлээ хүүхдүүд ээ? Өө, маш сайн. Ноён өөрөө яасан? Уначихсан, тийм ээ. За, ноён өөрөө унаад бид нар ингээд үлгэрийн маань эхлэл гол хэсэг яасан бэлээ? Ингээд дуусчихсан. Бид нар төгсгөл хэсгийг таамагласан. За, гэтэл ноёныг голын эрэг дээр нэг юм чирээд гаргасан. Гэтэл ноён яасан бэлээ? Найзуудыгаа миний нөхдийн нэг нь намайг ирээд одоо аварсан гэж бодсон. Гэтэл ноёныг хэн аварсан бэлээ хүүхдүүд ээ? Өө тий. Нөгөө өөрийнх нь хотож нохой нь яасан бэлээ? Ноёныг аварсан. Ноён ингээд эргээд яасан? Нохойгоо нохойныхоо ачийг яасан? Мэдэрсэн билээ. За, ингээд энд үлгэрийн маань эхлэл хэсэг, гол хэсэг, төгсгөл хэсэг гэсэн зургийн дараалалтай байсан шүү хүүхдүүд ээ. За, өөрсдийнхөө дугаарласандаа дахиад нэг ажиглаад үзээрэй хүүхдүүд ээ. За, одоо та бүхнийг үлгэрийнхаа эхлэл, гол, төгсгөл хэсгээс юу ойлгосныг бүгдээрээ эргээд асуултаар дүгнэх болно хүүхдүүд ээ. Баяныг уснаас хэн гаргасан бэ? Баяныг уснаас хэн гаргасан бэ? За, нэг гэж дугаарлаж байгаад дэвтэр дээрээ баяныг уснаас хэн гаргасныг бичээрэй. Баяныг уснаас хэн гаргасныг бичээрэй. За, та нар бичсэн байх гэж бодож байна. Баян ноёныг уснаас нохой гаргасан байх нь, тийм ээ хүүхдүүд ээ. Дараагийнх нь. Хоёр дахь нь. Баяныг хэн аварсан гэж бодсон бэ? Баяныг хэн уснаас аварсан гэж бодсон бэ? За, хариултаа дэвтэр дээр бүтэн өгүүлбэрээр бичээрэй хүүхдүүд ээ. За, бүгдээрээ хариултыг харцгаая. Миний нөхдийн хэн нь намайг аварав гэж бодтол хэн байсан бэлээ хүүхдүүд ээ? Нохой байсан, тийм ээ. Баян хэний ачийг дахин мэдэрсэн бэ? Баян хэний ачийг дахин мэдэрсэн бэ? За, дэвтэр дээрээ 3 гэж дугаарлаж байгаад бүтэн өгүүлбэрээр бичээрэй хүүхдүүд ээ. За, баян хэний ачийг дахин мэдэрсэн бэлээ хүүхдүүд ээ? Өө, баян нохойныхоо ачийг дахин мэдэрсэн байх нь, тийм ээ. За, нохойнд талархаж та нар юу гэж хэлэх вэ? Нохойнд талархаж та нар юу гэж хэлэх вэ? За, 4 гэж бичиж байгаад бүтэн өгүүлбэрээр бичээрэй хүүхдүүд ээ. За, бичсэн байх гэж бодож байна. Сайн үйл хийсэнд баярлалаа гэж хэлэх нь байна, тийм ээ. Өөрөөр та нар өөр өөрсдийнхөө хариултаар яах нь хэлж болох нь байх нь ээ. За, ингээд бүгдээрээ үнэнч нөхөр үлгэрийнхаа төгсгөл хэсгийг ойлгосноо дараах асуултуудаар яасан? Хариулсан, тийм ээ. За, өөрийн үнэлгээ. Чи баяны оронд байсан бол яах байсан бэ? Чи баяны оронд байсан бол яах байсан бэ? За, хүүхдүүд ээ. Би одоо баяны оронд байсан бол гээд өөрсдийнхөө бодлыг бичээрэй, хүүхдүүд ээ. Би баяны оронд байсан бол гээд өөрсдийнхөө бодлыг бичээрэй. Бичихдээ алдаагүй цэвэр сайхан бичнэ шүү, хүүхдүүд ээ. За, мөн үйл явдлын төгсгөл хэсгийг таамаглахдаа эхлэл гол хэсгийн утгыг ойлгосон уу? Үйл явдлын төгсгөл хэсгийг таамаглахдаа эхлэл гол хэсгийн утгыг ойлгосон уу? За, дараагийн асуулт нь эхлэл гол хэсэг дэх ямар нэгэн үг өгүүлбэрээс үндэслэл авч цааш нь үргэлжлүүлж таамагласан уу? Таамагласан бол би үг өгүүлбэрээс ийм зүйлийг аваад таамагласан гэдгээ бүтэн өгүүлбэрээр бичээрэй, хүүхдүүд ээ. Таамагласнаа алдаагүй зөв бичсэн үү? За, мөн баяны хувьд нохойгоо өшиглөн унагах нь зөв үү? Баяны хувьд нохойгоо өшиглөн унагах нь зөв үү? Чи юу гэж бодож байна? Ноёнд хандаж юу гэж хэлэх вэ, хүүхдүүд ээ? Ноёнд хандаж би нэг ийм зүйл хэлэх гэсэн юм аа гээд өөрийнхөө бодлыг дэвтэр дээрээ бүтэн өгүүлбэрээр алдаагүй сайхан бичээрэй. Өнөөдрийн маань хичээл ингээд үүгээр өндөрлөж байна. Хичээлд идэвхтэй оролцсон хүүхдүүд та бүхэнд баярлалаа. За, та бүхэн бие даан хөгжих цагаараа ноёны зан чанарыг дүрслэн бичээрэй. Ноёны зан чанарыг дүрслэн бичээрэй. За, мөн гэртээ өдөр бүр 20 минут уншлагыг хийж хэвшээрэй, хүүхдүүд ээ. Идэвхтэй оролцсон хүүхдүүдэд баярлалаа.